За би энэ одоо UNICEF-с эргэж байгаа олон нийтийн эрүүл мэндийн ажилтан бэлтгэх төслийн хүрээнд суралцсан сууч 0-5 насны хүүхдүүд эрүүл өсөж байж, жирэмсэн эшнэр эрүүл сайхан хүүхэд тээж төрүүлэх, эрүүл зөв дадалтай ба хүүхдээ эрүүл саруул өсгөх би тусалж дэмжих гэж энэ сургалтанд сууч энэ олон нийтийн эрүүл мэндийн ажилтан гэдэг болсон. 12, 13, 14, 15. Яг ингэж цайж байгаач. Эх шаардлагат гайгүй байна. Аа гэсэн. Аа сүүлийн үед одоо манай улсад одоо хөрсний бохирдол, удааны бохирдол. Аа ээж аав нарын одоо буруу дадал энэ бүхнийг өөрчлөхийн тулд одоо би олон нийтийн эрүүл мэндийн ажилтан хийж байгаа. Миний хийж байгаа ажил бол маш хэрэгцээтэй. Аа зарим нь болохоор нүний хаягийн бүртгэлгүй байна. Хөдөөнөөс ирээд нэг хинт ханхаа мэдхгүй, өрхийн эмзэг хаа нүдээ мэдхгүй. Олон хүүхдээ ээж нар тэгээ энэ зэрэг очиж бэрхшээлтэй. Яах вэ? Бүгдийг аваад явахд хэцүү. Хар хүн байхгүй, туслах хүн байхгүй, бүхэн ажилдаа явсан. Тийм тохиолдлууд байна. Зарим нь өрхийн эмзэгээс их холдсон бай. Аслагт нь 4-5 км-ийн цаана бай. Сайн байна уу та? Сайхан намарч гин үү? Би тэгээ сайн уу? Жаргал эмчд үзүүлээч. Тийм, жаргал эмч. Нялмын сүтгүүр. Өмнө замынхаа эмчлэг рүү явахаар арай холдоод байгаа шүү дээ тань. Тийм, тийм. Тэгэхээр энэ дүүргийн үдний ахмадын эмчд үзүүлж байна. Би жаргал эмчд хэлчихье. За, би бол яг мэрэгшлийн эмч хүн бол биш. Түнс биш. Одоо мэрэгшлийн эмч цовлогч нар ийм юм зөвлөд явахад нэгдүгээр хүн хүчин чурахгүй, хоёрдугаар бидний одоо цаг завн чурахгүй. Энийг бид нар л өрчлөн, эрүүл мэндийн ажилтан бид нар. За, би Монгол хүмүүсд эрүүл байгаасаа гэж боддог. А миний хийж байгаа ажил одоо нэг тийм энгийн мэдч харагддаг боловч маш хэрэгтэй хүмүүст тустай хүмүүст мэдлэг мэдээлэл өгдөг ажил юм аа.